За өнгөрсөн жил 10 жилийн агаа талархлын жил болгон өргөн цар хүрээнд тэмдэглэсэн. Үндэсний их өдөр энэ жил 11-р жилдээ нийгэмд гэрэл болж байгаа төсвөр төвчээр хайр хүндлэл, өгөөмөр өглөгч, дайчин өөдрөг эрг урам зоригтой 11 мастер классыг сонгон илтгэл хилэлцүүлж сайн зан чанараараа гэрэлтийн уриалгыг төвшүүлж байна. 10 жилийн агаараа сан болон өргөжсөн үндэсний их өдөр төрийн бас байгууллагын энэ жилийн хамгийн том баяртай мэдэн дэлхийн даалгавраар Metallica хамтлаг 40 жилийнхээ ойн хүрээнд 53 дуутай дөрүн диск бүхий дэ Metallica list цомго гаргаж цомогт орсон дуунуудыг нэрхүнд бүхий хамтлаг дуучтаар дуулуулан олсон орлогоо 100% сайн санааны үлсэд зориулж харуулжээ. Маш олон одоо Facebook-ийн найзууд, байгууллагууд жижиг одоо Facebook group гэх юм уу эсвэл анги хамт олноороо ажиллаараа хүмүүнлэгийн үлсийг бас хийдэг бас болоход энэ өдрийн нүрэлэг бидний жоохон ч гэсэн оруулж байгаа одоо нөлөөлөл байсан болов уу гэж бид бас харж урамшд. Хүүхэд залуучууд, өсвөр насны хүүхдүүд захим гадуурхалд маш их өртөж байгаа. Томчууд бол энэ гадуурхлыг одоо даваад гарна. Гэтэл хүүхдүүд маань зөвхөн одоо лайк, комментэнд унаж босдог болсон. Үүнээс болж одоо сөрөг үр дагавар маш их бий болсон. Тэм учраас бид гэрэл байцгаая. Өөрөө өөрсдийнхөө байгаа газраа бүгдээрээ гэрэл бай. Сошиал харилцаанд орохтой ч гэсэн өөрийнхөө одоо ажил үйлс дээрээ ч гэсэн өөрийнхөө анги хамт олондоо ч гэсэн гэр бүл дотроо ч гэсэн ямар нэгэн бүр тодорхойлоод хэлэх юм бол сайн зан чанараараа гэрэлтэй гэсэн ийм уриандар зохион байгуулж байгаамаа. Монголд болон дэлхийн 35 орнд амьдарч байгаа 300 гаруй мянган монгол иргэний хамруулан хувьхан хүмүүнлэгийн байгууллагуудад нийт хагас бүрт хүрэг амжилттай босгох аян өргнүүлж таван хүнд амьдрал бэлгэлсэн өгөх өдр сан илүү олон хүнд хүрч сайн үлсийн аян өргнүүлэх боломж бүрдэж байна.